Баянгол дүүргийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн хэлтэс үзүүлж байна. Чи хар хөдөө гараа ирсэн. Чи намайг гэрхэж хамар хоолтой болдгоо юм уу? Энэ яагаад яагаад ийм хэрэггүй юм аваад байгаа юм бэ? Энд хэрэггүй юм нэгч байхгүй шүү дээ. Бай наа чи. Бүр хэрэггүй юм байна. Энэ хүүхэд чинь идэж уу хоол унд өмсөж өгөхөр дутаад байна уу? Би бүгдийг авч өгдөг үстэй. Мөнгө хэрэгтэй үед битгий хэрэггүй юм мөнгө хүрээд бай. Ингээд юм чи. Ингээд юм аа. Нэ хөөрч үрээд ирлээ. Тэгээд би чам хэлдэг. Чи энэ хажуудлын айл амтаа Чи санаа тэр саваагүй чи. Чи бололтоо. Чи бол. Хисүү. Гэр бүлийн хүчирхийллийн хамгийн том золиос нь хүүхэд, эмэгтэйчүүд байдаг. Баянгол дүүргийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн хэлтэс.